Сонсогчдоо энэ өдрийн мэндийг хүргэе. Өөрийгөө хөгжүүлэхийг зорддог хэн бүхэнд шинэ санаа, хэрэгтэй мэдээлэл хуваалцах зорилготой Idea Plus подкастын шинэ дугаар эхэлж байна. Манай энэ удаагийн дугаарт Elite Counter Brand Boutique дэлгүүрийн үүсгэн байгуулагч мөн Alpha Corp хөрөнгө оруулалтын компани үүсгэн байгуулагч Захирал Дархсүрэн оролцож байна. За мөн хөтлөгчөөр Анха Болдоноор ажиллаж байна. За зочиндоо энэ өдрийн мэндийг хүргэе. Юу түрүүнд бас үнэтэй цаг заваа манай подкастд зориулсан зочноор оролцохыг зөвшөөрсөнд маш их баярлалаа. За таарт бас баярлалаа намайг зочноор ирсэнд. Дархсүрэнгийн карьерийг сонирхмаар байна. Ямар ямар сургууль төгсөөд ямар ямар ажил хийж ивээ. За одоо бас яг ямар ажил хийж байна. Сонсогчдод маань өөрийгөө товчхон танилцуулахгүй юу? За тэгээ 2013 онд би Монгол Улсын их сургуулийн эдийн засгийн сургуулийг төгсөөд бакалавр төгсөөд тэгээд 2014 онд шууд Америкт мастер сурахаар явсан байгаа. Тэгээд сурж явах явцдаа нэг жилийн дараа одоогийнхаа фэшн бизнесийн суурийг тавьсан. Анх бол онлайн худалдааны хэлбрээр байгуулагдчихсан. Тэгээд одоо бизнесмен Монгол албан ёсны хоёр салбар дэлгүүр болоод ингээд үргэлжлээ төгчөөд явж байна. За тэрнийхээ хажуугаар 2 жилийн өмнө би хөрөнгө оруулалт гадаад худалдааны чиглэлээр Alpha Corp хийхээ компанийг байгуулад одоо ингээд өдөртөд явж байна. За баярлалаа. Тэгэхээр чиний Америкт суралцсан түүх надад бол маш сонирхолтой санагдсан л да. Очоод сургуулаа маш богино хугацаанд солих шаардлага үүссэн. За тэгээд сурж явах явцад бас их олон бэрхшээл тулгарч ирснийг бас маш амжилттайгаар даван туулсан гэдэг сонирхолтой түүх өнгөрсөн байлээ. Энэ талаараа ер нь тэр суралцж явах явцад за ингээд дуртай юм аа бизнесийн санааг олох хүртэл ямар ямар сорилт бэрхшээлүүд тулгарч яваа, тухай бүрд нь яаж шийдэж яваа, энэ талаараа сонирхолтой. За тэгээ би хамгийн анх Америкт Махариши Менежмент Сайенс Юниверсити гэдэг сургуульд Иллиной мужид байдаг тийм сургуульд явж исэн. Тэтгэлгээр явсан л та би Монголоос тавтлын шалгалт өгөөд 80 доо наваад тэгээд тэтгэлэг тамрагтаад ингээд мастерийн хөтөлбөрт явсан. Уул нь айгүй гоё хөтөлбөр байсан. Миний хөтөлбөр тэгээд очиад яг ингээд сургуультаа орсон чинь миний төсөөлж ирснээс арай өөр орчин намайг өгсөн. Би болохоор нэг жоохон тийм том хотын метрополитен тим одоо нөхцөл байдал өөрийгөө төсөөлөөд одоо тэгж явж исэн боловч ингээд 1000 гаруй хүн амтай. Тэгээд нэлээд том акр газрыг хамарсан тийм том кампустэй тийм жижигхэн хотод байрлаж исэн сургууль маань зөвхөн одоо ингэдэг нэг хойл хүнсний юм ахгүй ингээд дэлгүүр ороход цаг гарган явж очдаг автобус байхгүй тэгээд такси байхгүй тэгээд ийм одоо жижигхэн хот байсан тэгээд тэгэнгүүт миний зорилгоос арай өөр миний бодож исэн төсөөлөл шал өөр тэгээд ийм орчинд би ингээд 2 жилийг өнгөрөөгөөд тэгээд цааш нь явах уу гэдэг маш хурдан тэм дүгнэлт хийх шаардлагатай болсон. Ягаад гэхээр 7 хоногийн дараа миний хичээл эхлэх гэж исэн учраас тэгээд бас нэг том риск нь юу байсан бэ гэхээр тэр сургууль маань цагаан хоолтой байсан кампуст нь. Тэгээд мэдээж бид нэр оюутнууд учраас дотор байранд нь байрлаад цаанаасаа хоол унд ингээд бүх юм нь байсан. Гэхдээ тэр нэгээ цагаан хоолтой тэр бүх одоо ингээд хүчин зүйлүүд тэр нөхцөл байдлаас олоод би сургуулиас салихаас өөр аргагүй болсон. Тэгээ сургуулаа солиод 7 хоногийн дотор сургуулиудад аплайдаад би тэнцэхтэй тэгхгүй болвол шилжих боломжгүй. Тэгээ сургуулийнхаа захиргаанд ороод ингээд хилсэн чинь мэдээж явуулахгүй гэсэн хамгийн анх удаа ирж байгаа гадаад оюутнууд оюутан учраас тэр дорн шилжүүлэх боломжгүй чи ядаж 2 семестр сурах хэрэгтэй гэд. Тэгээд одоо ингээд тэр үеэс эхлээл ингээд асуудлууд тулгарч эхэлсэн юм шүү дээ. Америкт баг газардаал 3-4 хоногийн дараагаас эхлээл гэсэн. Өөртөө байж болох бүхэл нөхцөл байдлыг тайлбарлсан. Яг өөрийнхөө одоо үзэл бодлыг бүгднийг би яг зөвөр ойлголсон гэж боддог тэр үед яг тэр кампусын удирдлагуудад тэгээд тарина зулч намайг шилжүүлэх одоо зөвшөөрөл өгөөд кремендээс 2000 доллараа өгөөд ягаад гэхээр тэр шилжүүлэгч урам нь тийм байдаг. Эхний семестрийн төлбөрийг заавал төлчөөд тэгээд шилжих хэрэгтэй гэд. Тэгээд 7 хоногийн дотор өдөр шөнөгүй сургуулиудад аплайдаад маш урт тэнцэх хэрэгтэй байсан. Вашингтон ДС хотод байдаг Стрейт Университигээ сургууль намайг аваад тэгээд би тэр сургуульд очиод мастер сурч эхэлсэн гэсэн үг. Тэр сургуульд очиход бол яг миний хүсэж исэн орчин, миний яг бодож исэн газрыг мөн бийс учраас айгүй хаппигаар хичээлээ эхэлж исэн байхгүй юу? Бизнесийн удирдлагаас сурсан тий? Тийм, бизнесийн удирдлагаар сурсан. Тэгээд яг тэр үед надад бас нэг сонголт ирсэн байхгүй юу? Юу гэсэн бэ гэхээр Вашингтон ДС хотод аюу гой гой сургуулиуд байдаг гэсэн мундаг мундаг сургууль Джордж Вашингтон, Джордж Таун Юниверсити гэдэг том том сургуулиуд байдаг. Ягд би тэр том сургуульд сурч болохгүй гэж уул нь миний төлөвийн зорилго нэлээд өндөр рейттэй сургууль сураад, рейтингтэй сургууль сураад арай нэг өөр чиглэлээр карьер хөөх гэсэн тийм зорилготой байсан байхгүй хамгийн анх бизнес энтер гэсэн тийм бодол бол байгаагүй.
За тэгвэл би тэр сургуулиуд тэнцгийн тулд надаас дахиад экстра ингээд GRE, GMAT гээд дахиад өөр шалгалтуудын оноо надаас шаардаад тийм шалгуурыг хангасан нөхцөлд одоо ингээд орох гэсэн. Ягаад гэвэл мастерийн програм гэдэг бол бакалаврын дараах програм учраас бас тодорхой хэмжээний шалгуурыг тавигддаг. Тэгэд би бол ганцхан TOEFL-ийн одоо шалгалт өгсөн TOEFL-ийн оноогоо авсан байсан. Тэгээд ингээд за тэгвэл би одоо тэр шалгалтанд нэг 6 сар ч юм уу 1 жилийн хугацаанд бэлдээд ингээд одоо нөгөө сургуулийнхаа мастерт ингээд сураад ингээд аплайдад явъя гэд ингээд бодоод явж исэн чинь Нью-Йоркт манай нээз намайг гэртээ ураад тгээ очсон чинь гэрийнхэн хажууд гоё загварын агентлаг байж таарсан. Ер нь л миний сонирхол багасаа би ер нь тийм фэшн, хувцас, загвар тийм юмд нэлээд сонирхолтой байсан. Ямар гоё юм бэ? Би яагаад ингэж Нью-Йорк гэдэг чинь нэр ийм загварын том төлөөлөл хот шүү дээ, тийм Нью-Йорк Fashion Week, Tom Fashion Agency-нүүд гоё гоё одоо загварын болон бизнесийн мондөг одоо байгууллагууд, компаниуд Нью-Йоркт байдаг. Тэгээ би яагаад тэгж бодоо юм бэ? За, эсвэл энэ гоё газар орж үзье. Тэгээд ороод 3 сар ажиллаад өндгөө ажилласан. Би volunteer work хийсэн. Ягаад гэхээр одоо тэр үед миний статус би сургалтад сурч байсан учраас энэ internship хийх боломж надад байсан. Тэг яг internship хийж агаад дараа нь мэдээ сургалаа төгсөөд ажиллаа одоо үргэлжлүүлээд одоо яг аль биесээр ингээд хийгээд явсан гэсэн үг. Тэгээ сүүлд Монголд ирээд би 2018 оны сүүлээр Монголд ирсэн л тээ. Сургалаа 17 онд төгсөөд нэгжил ажиллаж агаад тэгээд одоо 18 онд Монголд ирчээд ирснээсээ хойш одоо би logistics coordinator гэдэг position дээр ажиллаж байгаа. За өөрийнхөө агентлагт still одоо ажиллаж байгаа гэсэн үг энд байгаа ч гэсэн тэр нь бол онлайнаар явагддаг ажил. 7-ны 3 өдөр хийдэг. Харамсалтай нь шөнийн цагаар Америк Монгол хоёрын цагийн зөрүүнээс хамаарат би одоо шөнө 7-ны 3 өдөр шинэ ажилладаг гэсэн үг. Өдөр нь ажиллая гээд тэгээд шөнө дахиад 3 өдөр ажилладаг гэсэн үг. Тэр бол миний одоо загварын одоо агентлагт ажиллаж байгаа карьер гэсэн үг шүү дээ, тэ. За, нөгөө талд бол миний бизнес явж байгаад би бизнесээ 2015 онд эхэлсэн. Яг одоо 2 дугаар курс байж байгаа. Тэр бол мэдээж бас Нью-Йорк, Вашингтон гэсэн том том хотууд учраас миний загварын бизнес явах маш боломжтой нөхцөл бүрдсэн. Маш сайн төлөвлөж, маш сайн ер нь аль би өөрийгөө маш сайн ажилласан гэж боддог. Маш үр бүтээлтэй жилүүдийг би Америкт өнгөрөөсөн. Дээрээс нь маш сахилга баттай, олон юмыг сурч авсан, их сайхан жилүүд өнгөрсөн. Тэгээ тэрнийхээ хүчээр ч өнөөдөр одоо ингэж миний бизнес амжилттай явах суурин тавигдсан байх гэж би боддог. Тэгэлгүй яах вэ? Тэгэхээр өөрөө бас очоод сургуулаа хурдтай солиод явж исэн чинь бас айгүй дуртай юм аа олсон байна шүү дээ. Тэгээд тэндээ мэдээж туршлага авахын тулд одоо дадлагаар ажилласан байна. Хажуугаар нь бас Америкт сурж байхдаа Монголд одоо үнцасны компаниар, өөр компаниар дамжуулаад бас хөрөнгө оруулах ажлыг бас давхар амжуулсан байсан шүү дээ. За, тэгээд хичээл ном, хажуугаар нэм дуртай ажлууд байгаад байдаг. Энэ бүгд дээр юу ямар бэрхшээл тулгарч ив? За, тий, саяны тэр хөрөнгө оруулалтын үйл ажиллагаа гэдэг ярьж байна, тий. Би тухайн үед одоо Америкт ажилт амьдарч байсан. Монголд одоо аль бизнесний хаягийн дээр оршин суугаагүй байсан учраас хой хүний нэр дээр тухайн үйл ажиллагаа явж исэн. Ямар нэг аж ахуй нэгж бол байх боломжгүйсэн. 2016 онд одоо би хуримтлагдсан. Тэр орлогоо яаж үг ашигтай зарцуулах уу гэдэг үндсэн дээрс би өөрөө санхүүгийн мэрэгчлэлтэй, миний нарийн мэрэгчлэл бол санхүү. Тэгэхээр санхүүгийн мэрэгчлэлтэй учраас санхүүгийн салбарт би яаж одоо тэр салбарыг ашиглаад өөрийнхөө илүү гарсан орлогыг зөв менежлж тэрнээс ашиг олох вэ гэдэг үндсэн дээрс тэр үйл ажиллагаа минь эхлээд 16 онд одоо Монголд бас нэлийн төгсөл байдал хэцүү байсан. Эдийн засгийн хувьд яг тэрнтэй холбогдуулаад засгийн газрын бондууд гарч ирсэн. Тэр би засгийн газрын бондонд хөрөнгө оруулсан зөв хамгийн одоо эрсдэл багтай. Тэгээд дээрэс нь хүүгийн хэмжээ өндөр, татвар энтэр төлөлдөггүй. Тийм боломжийн одоо хөрөнгө оруулалт гэж үзсэн. Дээрэс нь одоо ямар нэгэн надаас хүчин чармайлт гарахгүй ягаад гэвэл одоос алхсаад ингээд тий болгосад хийж байгаа харилцаа учраас бас тийм нарийн төвөгтэй харилцааг бол би зохицуулах боломжгүй тийм ситүэйшн байсан гэсэн үг миний хувьд. Тэгэхээр ер нь тэр бол маш зөв хөрөнгө оруулалт байсан гэж би одоо боддог. Одоо миний Alpha Corp компанийн хөрөнгө оруулалт болон одоо санхүүгийн үйл ажиллагааны хүрч чадрыг хангадаг Novel Investment гэдэг санхүүгийн зурчлалын одоо Android хөрөнгө оруулалтын зурчлалын компанитай гэрээ хийгээд тэр компанитай ажиллаж эхэлсэн. Одоо хүртэл одоо тэр компанитайгаа одоо тасралтгүй ингээд 16 оноос хойш ажиллаад ингээд хамтарч ажиллаад явж гин. Сүүлд одоо компани байгуулснаас хойш ч гэсэн ингээд хамтарч ажиллаад бизнесүүдэд ингээд хөрөнгө оруулалт явьж байгаа гэсэн үг. За, ингээд ер нь бол миний хөрөнгө оруулалтын үйл ажиллагааны мань эхлэл үйл ажиллагааныг иймэрхүү маягтай явагдаж үдээ хүрсэн. За, тэгээд бизнесмен тийм хажуугаар нь сургууль маань явсан. Тэгээд загварын агентлаг гээд ингээд олон ажлуудыг таны илтгээр ингээд зөндөө одоо саад бэрхшээл гарсан. Аа, ер нь унтах цаг байсан юм уу?
ер нь бол тийм шүү дээ. Шүүн би ч одоо автобус метронд унтаал явдаг байлаа шүү дээ. Гэстэд хооронд автобусаар явна, метроогоор явна. Би бас тэрийг нэг дурсамжтай ямыг би айгүй хэлхийг хүсдэг байхгүй. Ягаад тэгэхээр автобусанд ингээд одоо дандаа юу гэдэг одоо бага орлоготой хүмүүс одоо Америкийн одоо хамгийн бага рейттэй транспортейшн л та. Тэгэнгүүт тэнд ингээд харууд те. Одоо би яг ингээд жоохон ингийн үг хэрэглээд ингээд ярьчих. Африкан Американ ингээд хүмүүс ихвчлэн дийлэнх одоо үйлчлүүлэгч нь байдаг. Тэгэхээр тэр хүмүүстэй бас ингээд хил ам олцож явна гэдэг бол шүний төршид бас хэцүү заримдаа зогсож явах хэрэг гарын заримдаа хэрэлдэн тэгэл ингээд намайг бол нэг China чи бол нэг China girlfriend те. Тэгээд чи бол надад мөнгө өгөх ястай. Чи бол ингээд миний хэлснээр байх ёстой гэд ингээд ийм харилцаанууд тэр болохныг ингээд тухайн үедээ л миний хувьд л их чаленж байдаг байсан тэр үе. Яг тэр болгоныг өөрийнхөө хийсэн миний сонгосон зам тэрээсэн. Тэгээ тэр болгоныг даваад ингээд артна, ингээд гараад тэр болгоноос ингээд урамшаад ингээд явхад тэр бол нэг тийм асуудал биш юм шиг санагддаг гэсэн. Ер нь аль тэгээд өөрийнхөө нөгөө нэг дадал зуршлыг хөвшүүлээд завгүй байх хэвээр би ийм байх хэвээр ер нь аль харилцах л гэж би боддог тэрийг бол. Би сая бас яг өөртөө чинь ярихаа өмнө бас нэг Америкийн хуулийн фирмд ажиллаж исэн хуульчтай яриад та тэгээ өдөрт ер нь хуулийн фирмд хідэн цаг ажилладаг байв гэж асуухгүй юу? Тэгсэн чинь хідэн цаг ажилладаг байв гэхээсээ илүү хідэн цаг унтчихсан аа ярьсан зүг бах. Би ер нь шөнө хамгийн эрттэй орой 11 гээд хардаг байсан. Тэгээд 10 шөнийн 0 цаг хүрэх үе байна. Тэгэл ер нь 4 5 цаг л унтна. Тэгэл гэртээ ер нь унтчихчих л ирдэг байсан. Тэгээд тийм одоо айгүй их өндөр ачаалттай ажиллажсэн тухайгаа ярьж исэн. Тэгэхээр ер нь бол хүн амьдралдаа тодорхой үед нь бол ингэж тухлаг бүсээсээ гараад тэр ачааллыг авч үзээд боломжуудыг бас илүү сайн хардаг юм болов уу гэж бас хардаг. Өөрөө ч үед бас эргээд одоо аав ээжийнхээ итгэлийг хүлээгээд явсан хүн буцах хэрэггүй байсан байлгүй бодвол. Тийм, ер нь аль тэгэл унтах гэд сүултээ тэгээд нөгөө унтах гэдэг чинь ер нь аль ингэдэм бэлээ. Би яг юуг ингээд одоо ингээд тухай үедээ бол ингээд өөртөө айгүй цагийг яаж зөв ашиглах уу гэж ингээд бодоод явж исэн. Одоо ингээд эргээд ингээд харахаар яг ямар ямар ингээд төгсөл байдал байсан бэ гэдээ ингээд дүгнэх боломж ирж байгаа аахгүй юу? Өөрөө өөртөө дүгнэлт хийж гэнэ гэсэн үг шүү дээ. Тэгэнгүүт илүү одоо цаг зарцуулж байгаа юу байна? Тэр өөртөө бараг чухал биш гэсэн тэр болгоныг л одоо ингээд зуршил байна уу? Одоо цаг зарцуулаад байгаа үр хэрэггүй юу байна? Тэр болгоныг ингээд өөрийнхөө амьдралын одоо хэм маягаас авч хайсан байт юм бэлээ. Жишээлбэл нүрээ будах ч юм уу, тэг эмхтэй үний хувьд болоод ингээд нүрээ будна гэдэг бол 30-аас ингээд нэг цаг байдаг. Тэгэхээр би огт нүрээ буддаггүй болсон. Тэрний оронд ингээд өглөө нэг цаг унтчаад ингээд босох юм бол илүү амарцсан. Тэгээд миний нүур будсан будаагүй тиймд бол нэг тийм сонирн биш байдаг байсан. Өөрт маш тухтай ямар ч тийм сад учруулахгүй, өөрийгөө ядраахгүй хувцыг ингээд сонгож өмсдөг ч юм уу. Дэрэс нь надад бас нэг миний одоо хийж чадахгүй нэг дутагдaltaй тал юм уу? Би хоол ерөөс хийж чаддаггүй. Хоолны асуудал айгүйх гардаг байсан надад. Ягаад гэхээр нөгөө Монгол хүмүүс чинь ингээд яг Монгол хоолныхоо ингээд юугаар ингээд хоол шиг сурцсан байдаг. Тэг ингээд гадаад очиод миний хувьд бол би хоолны хувьд ингээд жоохон асуудалтай байдаг гэсэн. Айгүй хөөрхөн нэг хүнтэй ингээд тохиролцоо тэр хүндийгч бас тодорхой хэмжээгээр жоохон хэмжээнд цалинжуулаад ингээд тэрүүхэн тэнийг юмнууд ингээд менежлээд ингээд явж исэн юм байна да, бас хөөрх юм байна да гэж сүлд нь би бас тэрнээс бодож исэн. Тэгээд дараа надаас одоо ингээд зөвлөгөө аваад явдаг. Америкт сурдаг ингээд хүүхдүүд энэ төр миний найзууд энэ төр байдаг. Тэд нарт ингээд бас хэлэхэд бас сонирхолтой тип болдгийл юм бэлээ. Тэгэхээр одоо оюутан байхдаа жишээ нь ингээд илүүдэл орлогоо Монгол руу хөрөнгө оруулж исэн гэж бодохоор өөрөө чинь бол айгуу санхүүгийн сахилга баттай энэ чиглэлийн бас мэрэгжлийн тэмсэн хүн болоод ч тэр үү. Энэ дээр нэлээд сайн бас ажилласан байна гэж бодож байна. Энэ дээр ер нь манай сонсогчдод магадгүй анхаарахар зүйл байвал та юу зөвлөх вэ? Тийм, би бол ер нь бол ингэж боддог. Хүн хаана хүрэх гэсэн зорилгоо хамгийн түрүүлж тодорхойлох хэрэгтэй байх гэж боддог. Би ер нь яг Америкт яах гэж ирсэн, хэдэн жил болоод би явах ёстой юм, эсвэл эндээ үлдээд ажиллах ёстой юм уу? Тэрийнхээ одоо чиг шугамыг хамгийн түрүүлээд очихдоо бараг бодож, онгоцон дотор бодож очих хэрэгтэй гэж би боддог. Ер нь бол тэгвэлх зүгээр. Тхиим бол нөгөө цаг хугацаагач зөв хуваарлна. Одоо тэр одоо үндсэн зорилгонтой биелүүлэхийн тулд жижиг жижиг гоолүүдэд тодорхойлно. Тэгээд ингээд яг жижигэн жижигэн алхам алхмууд ингээд хийгээд явахаар нэг мэдхэд ингээд тэр маань ингээд гүцэд ингээд биелэгдсэн байдаг. Тэгэхээр ингээд зарим нэг одоо жишээ ч юм уу ингээд харж хаад ер нь бол жоохон төлөвлөгөөгүй байдлаас зориггүй байдлаас ч юм ингээд урсгалаараа заа яг нэг ингээд явчвал тэгж төгсж байгаа гэдэг ийм байдлаас хүмүүс алддаг юм шиг санагддаг. Залуу хүмүүс ялангуяа тийм учраас ер нь бол айгүй сахилга баттай төлөвлөгөө айгүй сайтай. Тэгээ тэрэндээ тууштай байгаас л гэж би бодож байна.
сангуугийн хувьд бол би маш их сахилга баттай, маш хариуцлагатай байдаг. Ямар ч одоо илүү зардал гаргадгүй, би өөрөө алкоголь хэргэлдэггүй, залуу хүн биш гэж одоо бас жоохон хуучин сэв үзэлтэй гэж хэлэх байх. Гэхдээ энэ бол миний сонголт. Миний сонголтыг бас хүмүүсийн сонголтыг би хүндэтгэдэгтэй адилхан миний сонголтыг бас миний нэзэд миний ойр орчны хүмүүс хүндэтгэдэг. Ямар нэгэн одоо илүү одоо шоу одоо алкохолд зориулагдсан зардал энтер бол надаас гардаггүй. Гарах ёстой зардлууд бол гардаг. Сайхан аялах хэрэгтэй. Зөндөө ажиллаж ажиллаад одоо нэг сайхан гоё час хийсэн аялал хийх бас зүгээр шүү дээ. Тэн дээр бол би төсөөлчдөг. Тэгээд luxury brand, luxury fashion салбарт ажиллаж байгаа хүмүүс бол мэдээж тодорхой хэмжээний өртөгтэй бараануудын дунд ажиллаж идэг. Тэр хэмжээгээр би бизнестээ эргэлтийн өрөнгийн хөрөнгө оруулалт хийцэн байдаг. Тэр хэмжээний барааnaud бизнест эргэлтж идэг. А гэхдээ одоо миний дэлгүүрийн лангуун дээр 5 сая төгрөгийн 10 сая төгрөгийн цүнх байлаа гэд өө ин гоё штэ би энийг өнөөдөр авчий маргааш хэрэг авчий тэр стил миний юм. Гэхдээ би надад тийм ерөөсө зуршил гэх юм юу гэх юм тийм хэрэглэний тийм дутагдал бол байдаггүй гэж би боддог. Тэгэхээр ер нь л сахилах бат гэдэг бол ер нь юм юмн дээр заавал байж ич эргээд одоо тэрнийхээ үр шимийг хүртгээд өөрт илүү дөхөн байдаг шүү гэдэг л би хэлмээр аягүй санагддаг ер нь л. Өөрөө ч хобби бол ер нь аялах юм шүү гэж тэмүүл тээ. Ер нь бол сүүлийн үед би аягүй тийм хоббитэй гэдгийг мэдээд байгаа. Өмнө нь бол нэг тийм их. Тийм постнос ч харсан алтай таван богд явсан байлээ тээ. Тийм тэгсэн би яг 2000 өнгөрсөн жил өнгөрсөн зуун алтай таван богд явсан байхгүй Монголд хурж ирээд одоо анхны зуунд аяллаасан гэсэн. Одоо би Монголд ирээд нэг 2.5 жил л болж байна. Тэгээд ингээд ковид мовидтай ингээд холбоотойгоор бол бас тийм амар их хөдөлгөөн хийх боломжгүй нөхцөл байдал үүссэн ч гэсэн аз олж энэ зуун айгуу гой газраар Монголынхаа айгуу гой өндөр өндөр уралтай газраар очиж аялсан. Тэгээд өөрөө тэр таван ориглын нэгэнд гарсан өмнө үйлэн бүлэнд ерөөсө гарч байгаагүй. Гэтэ маш сайн мэдрэмж төрсөн одоо энэ зам бас дахиад аягүй гоё аялын төлөвлөгөө гаргасан баг чишээтэй гэдэг ингээд харахаар ер нь бол аялал аягүй гоё юм байлаа. Миний хувьд бас нэг хобби байж болохоор юм байлаа гэдэг би өөртөө бас илрүүлсэн байгаа. Маш гоё амралт болдог тий. Тий, маш гоё амралт. Ялангуяа одоо нөгөө оюуны хөрөнгө оруулалт, оюуны ажил хийдэг гэж ярьдаг шүү дээ тий. Бизнес тэгээд явж байгаа хүмүүс аль оюуны ачаалттай байдаг учраас аялал хийгээд, дээрэс нь одоо хөдөлгөөн хийгээд уулын давирах энэ төр бол маш одоо жинхэнэ утгаараа яг аялал балт юм билэл гэж боддог. Түүнээс миний хувьд бол яг амралт тэр чөлөөт цагийг бол зургтийн өмнө удиртлаг барай тэмдэх гэдгээр бол хэзээ ч төсөөлдөггүй. Угаасаа манай герт зургт байсан ч гэсэн би зургтаа яаж бараг асаагаач бараг мэддэггүй, зургт үздэггүй. Одоо бараг Америкт очихноос хойш би ерөөсөө зургт үзээгүй. Тэгэхээр ер нь бол хүн өөрийнхөө одоо комфорт зон өөрийнхөө одоо ямар нөхцөлд би илүү комфортабл байна, ямар нөхцөлд би илүү өөрийнхоороо байна гэдэг тэр орчин нөхцөлийг хүмүүс өөрөө өөртөө хараа айгүй зөвөр позитивор ингээд бас дээрэс нь өөрийнхөө зөв одоо дадал зуршлыг дагаж ингэж бүрдүүлж байгаасаа гэж би бас боддог. Бас тэгж өөртөө ч бас хичээдэг. А энэ дээр ингээд чиний яриг сонссон чи би одоо өөрөөсөө хичжлээ л дээ. Нэг хэсэг нөгөө нэг Ахсаа өдөр HBO өдөр премьер кино хүлээгээл заавал үзээл тэр орой ингээл амар гихтэж амраа л байдаг. Тэгдэг байснаа бодохоор одоо бүр айгүй ичж шүү. За яах вэ? Гэтээд яах вэ? Кинонос тэгтээ манай нэг найз манай нэг бизнесийн хамтрагч хэлжсэн юм манай нэг маркетингийн компанийн нэг захирал нэг мундаг залуу эдийн Монголтаа Монголд би хамтарч ажиллажсэн сая сүлжээний нэг зураг авалт маркетингийн ажилтай гэсэн чинь тэр компаний захирал залуу хэлжсэн аахгүй би ингээд аюух кино үздэг кинонос тэгтээ би аюу гой гой санаануудыг олж авдаг тэгээ тэрийг өөрөө нэг маркетер болохоор бас илүү нэг шин санаа ямар арга барил байх уу гэдгийг ингээд судалж ирэл хайвал хийж авдаг учраас кино үзэх нь одоо нэг талаараа амралт болдог өөрөө ч бас тэрэндээ дуртай байдаг нөгөө талаараа одоо өөрийнх нь ажил мэргэжилтэй холбоотой учраас кино үзэх аюу дуртай байдаг гэд гэртээ бүр аюу гой хөм театр ажил дээрээ хүртэл ингээд аюу гой кино үзэх дээр нөхцөл байд орчин нөхцөлийг бүрдүүлсэн ажилчд нь хүртэл ингээд кино үзээд ингээд явдсан билээ тэгэхээр бас хүн хүний нөгөө ажлын онцлог хүн хүний онцлогоос хамаарад өөрөө өөртөө хараа аль болох үр ашигтайгаар яаж одоо юм динжойдод сурах уу гэдэг тэр хүний сонголт л байх гэж би бодож байна. Аа. Стрей бизнесийн сургуулиас ер нь хамгийн гол сурч авсан зарчмууд юу байв? За өөрөө бас ингээд Америкт очоод дуртай одоо бизнесээ санаагаа олцсон хүн Монголдо тэрийг яг ажил хэрэг болох дээр яг юу юу болж өрнөгөө энэ талаараа сонирхуулаач.
Тийм, ер нь бол одоо баруунд ялангуяа Америкт ингээд боловсрол эзэмшиж байгаагийн хамгийн давуу тал чухал ойлголт нь юу вэ гэхээр бид нар одоо харьцуулалтын дээр л илүү мэдээлэлтэй болж авдаг гэж би боддог. Ер нь бол Монголд ингээд ямар бидгийн тэгвэл хөгжилтэй улс орн гэж ямар бидгийн буурай хөгжилтэй хөгжингүй орн гэж ямар бидгийн өндөр хөгжсөн орн гэж ямар бидгийн тэр хоёрын харьцуулалтыг л аягүй сайн хийж сурдаг. Бид нар ирээдүйд өндөр хөгжилтэй орон болохын төлөө тэр замаар тэр өөдөө хараад ингээд явж байгаа хүмүүсийн хувьд бол тэр харьцуулт бол маш чухал юм байлээ. Тэр харьцуултыг мэдэж авчирж ирээд Монголдоо яг тэр замаар тэр чиглэлээр ингээд явах ёстой гэдгийг бид нар байгаа салбартаа мэдээллийг түгээж ажиллаж амжирах хэрэгтэй гэж би бодсон. За тэрийгээ ч бол одоо өөрийнхөө салбарт би бол тодорхой хэмжээгээр хийж байгаа гэж боддог. Тэгэхээр асуусандээ юу сурсан бэ? Юу гэлөө ойлгож авсан бэ гэж зарчмын хувьд гэсэндээ би бол бизнесийнхаа урт хугацааны зардлын хүрээнд, мишний хүрээнд гэж ярьдаг харилцаанууд өдөр тутмын жижигхэн харилцаануудыг хүртэл тэр хэмжээнд үнэлдэг. Дээрээс нь одоо лакшери брэнд зах зээл, лакшери брэндийг хэрэглэгчид түгэнэ гэдэг бол бас тийм нэлээд өвчин чармайлт, харилцааны өндөр ур чадвар, дээрээс нь хүмүүсийнхаа чиг хандлагыг тодорхойлох гээд өргөн хүрээтэй асуудал л та. Тэгэхээр одоо энэ дээр ингээд би лоялти одоо үнэнч байх хэвээр үнэнч байж ич бизнесийн урт хугацааны суурь нь бол маш зөвөр тавигддаг гэдэг тэр өргөн хэмжээнд харах тэр стратеги гэх юм үү те тэрийг л ингээд ерөнхийд нь бол аягүй сайн ойлгосон гэж боддог. Тэгэхгүй ингээд өнөөдрийн олж байгаа $1 гэхээс илүүтэйгээр миний үйлчлүүлэгч чинь дахин дахин надаар үйлчлүүлэх, банк үйлчлүүлэгч болох тэр суурийг тавих юмсан. А тэгжиж бүхэл бүтэн том систем бодлоод дээрээс нь загварынхаа салбарт өөрсдийнхээ салбарт тодорхой хэмжээний зөв системийг бий бол хад бас хувь нэмрээ оруулах байх гэж би боддог. Тийм учраас бүх юм зөв суурьтай, шударга, яг байх ёстой, байх ёстой журмаараа л явах ёстой гэж боддог. Хурам ихэлсэн юм уу эсвэл ямар нэгэн ашиг харсан эсвэл одоо $1 өөртөө ашиглах гэсэн тийм одоо жижигхэн одоо тиймэрхүү үйлдэлүүдэд би бол маш дурггүй. Тэгэхээр юм бол бизнес бол яг бизнесийнхаа зарчмаар явагдах хэвээр хангалттай бид нар бизнесийн сургалт өгсөн хүмүүс бол мэдчихэж байгаа. Америкт төгсөн байсан ч Монголд төгсөн байсан ч үргийн зарчим бол адилхан шүү дээ. Гэхдээ тэрийг урт хугацаанд авч явах гэсэн тэр том зургийг хараад хийж байгаа одоо үйлдэл харилцааныхаа жижигхэн харилцаа болгон дээр тэрийг анхаарч яваасай л гэж би боддог. Тэгэхээр 2.5 жилийн хугацаанд 2 дэлгүүр нээж амжсан гэсэн үг. Одоо сая 2 дэлгүүр нээсэн байхаа тий. Асар богино хугацаанд бас 2 дэлгүүр нээсэн мэн тий. Тэгэхээр Монголд бас энэ өөрөө чинь явуулж байгаа бизнес бас нэлээдгүй амжилттай явж байгаа гэж би харж байна. Бизнесийнхаа онцлог талаас нь бас ярьчихгүй. Тий, ер нь аль юм л тий. Фэшн салбар, ялангуяа luxury fashion гэд ингээд онцлоод ингээд ярихад бол нэлийн залуу салбар 2.5 жил гэдэг бол мэдээж одоо бизнес ялангуяа одоо стартап бизнесийн хувьд бол тийм их хугацаа бол биш. Гэхдээ яг юмыг цагийн олоод зөв цагт нь яг зөв мэдрэмжтэйгээр тууштай хийж чадах юм бол болохгүй юм гэж юу гэсэн байдаггүй. Ялангуяа ийм хөгжингүү, ийм бүх боломж нээлттэй ийм Монгол шиг ийм туршилт хийх боломжтой ийм талбарын хувьд гэж би бол бодож байна. Тэгэж тийм учраас ч би Монголд ирээд ингээд Монголтоо сүршээд ингээд бизнес хийх таатай орчин нөхцөл бүрдсэн байх гэж би бодож байна. Бас энд нөгөө ковид бас нэлээд хөв нэмрээ оруулсан. Намайг ингээд бизнесээ хата ингээд хөгжүүлээд явхад Ашгүй ковидын ачаар чам шиг чадварлаг хүмүүс Монголдоо бас бизнес хийгээд баг сайн байгаа юм шүү. Ирэг талаас нь харах юм бол тийм ковид нөгөө карантинлэгдсэн, хилээ хаацсан. Яг тэр талаас нь харвал бас айгүй алзуурхаад байгаа хгүй юу? Би бас ашгүйтэй ковидын ачаар би бас ингээд бизнес гэж юм бэ дим байх. Ингээд явал болтын байх гэдэг тэр үнцгийг бас олоод харсандаа би бас баярлж байгаа хгүй. Тэгэхээр ковидыг ингээд муухай байна, муу байна, ковид муухай гэд ингээд чихээд авах бас дурггүй би ер нь бол. Тэгэхээр аль болох ямар ч одоо нөхцөл байдал ирсэн хүрд хүн тэр дотроос боломжийг харж авах хэвээр ямар ч одоо хэцүү байдлаас гүн гаргалгааг нь олж харж авах хэвээр л гэж би боддог. Тэгэл яг хуу. Тэгэхээр нэгэнт одоо хувц загварын салбар тэр дундаа арай өндөр үнэтэй сегментийн тухай ярьсных би бас сонсогчдоо бизнес санаа өгье гэж бодож байна. А сонирхолтой байж магадгүй. Заавал бизнес санаа гэхээс илүү олон улсад харсан чинь нөөг одоо жишээ нь танаа дэлгүүрт зарж байгаа 5-10 саяын цүнхч байд юм уу? 2-3 мянган долларын цам зөмдч байд юм уу те? За илүү цүнх одоо илүү удаан эдлэгтэй бараа бүтээгдэхүүн тал руугаа хуучин тийм одоо өндөр үнэтэй бараа бүтээгдэхүүнийг маш сайн чанарын шалгаад оригинал гэдгийг шалгаж аваад тэрийг ингээд одоо second hand буюу тансаг зэрэглэлийн хуучин бараа бүтээгдэхүүн зардаг
Азад илүү төвлөрсөн тэрбум доллараас өндөр үнэлгээтэй бизнес байдаг юм байлээ. Тэрэнд нь баг гуучи илүү 5% хөрөнгө оруулаад авцсан байх жишээний. Тэгэхээр энэ нь одоо цар тахлын үед ялангуяа онлайн худалдаа тэр дундаа өндөр үнэтэй бараа бүтээгдэхүүнийг одоо онлайнаар авах нь бас нэлээд эрчимчсэн. Хуучин тансаг бараа бүтээгдэхүүнийг зардаг болох бизнес ч гэдэг юм уу. Энэ Монголд ер нь хэр ойрхон харагдаж байна. Бизнес боломжууд талаас нь энэ салбарт ер нь юу байж болох вэ? Чи яг дотор нь ажиллаж байгаа хүний хувьд юу гэж харж байна? Аха. Ер нь бол альч салбар, ганцхан загварын салбарч гэлтгүй альч салбар ингээ хөгжихийн хэрээр ингээ боломжууд нь ингээ дагалдаад ингээ гараад ирээд байдаг. Тэгэхээр яг тэрнтэй адилханар манай лакшери зах зээл дээр ч гэсэн бас тийм бизнесийн санаанууд бол байж болно. Би өөрөө бол нөгөө Америкт сургалт өгсөд Америкт ажиллаж байсан үеийн хувьд бол Америкийн зах зээлийг илүү онцлж ярмаар байна л да. Америкт бол яг тийм одоо консайнмент гэж ирдэг байхгүй юу? Тэрийг тийм одоо төрлийн бизнес, тийм төрлийн дэлгүүрүүд бол зөндөө байдаг. Айгуу цэвэрхэн эдэлсэн одоо тийм магадгүй тийм антик бараануудыг үнийн харьцангуй боломжийн үнийн төвшөнд ингээд худалдаж аваад хэрэглэн гэдэг бол тэр бол байж болох асуудал. Угаасаа тийм хэрэгцээ альч нийгэмд байдаг. Тэр бол нэгдүгээр бизнесийн санаа болохоос гадна хоёрдугаар хэрэглэгчдийн бас хэрэглээний сонголтуудыг бас нэмэгдүүлж байгаа учраас худалдаа авалт одоо хийх идэх бас нэмэгдэж гин гэсэн үг. Нэгдүгээр, хоёрдугаар дээрэс нь одоо лакшери тансаг зэрэглийн бүтээгдэхүүн гэхээрээ харьцангуй одоо үнийн хувьд ялхурлж идэг. Үнийн төвшин бол өндөр байдаг те. Тэгэхээр тэрийгэ хэрэглэгчэд маань зөвхөн өөртөө хэрэглэхээс гадна хөрөнгө оруулалтын зорилгоор бас худалдаж авдаг. Тийм одоо худалдаа авалтын төлөв үзүүлэх үед ажиглагдад байгаа гоё харагдах хувтас аваад өөрөө би өнөөдөр нэг үдер ингээ гоё харагдаж гэхээсээ илүүтэйгээр тэрийгэ одоо цааш нь одоо үр хөвгттэй өвлүүлж үлдэх ч юм уу. Би нэг жишээ хэлмээр байна л да. Энэ бол шаардлагатай учраас би энэ жишээг ингээд хэлчихэ гэж бодож байна. Одоо жишээлбэл Chanel брэнд гэд мэдгүй хүн бол байдаггүй. Дэлхийн алдартай том брэнд. Chanel брэндийн үнийн санал болгодог үн бол мэдээж нэлээ өндөр үнэтэй бүтээгдэхүүнүүдийг санал болгодог. А тэрнийхээ хэрээр тэрийг ингээд антик винтэж маягаар цааш нь ингээд өвлүүлээд уламжлаад ингээд 2-3-4-р зах зээлийг хүртэл ингээд би болгоо төрөний таньны хэлдгээр тэр бол одоо консайнд гэтэл 2-р зах зээл цааш нь 3-р 4-р болгоод ингээд хэрэглээд явтал тийм жишээнүүд бас байдаг. Миний хувьд бол би 2018 онд ч лөө хамгийн анх би Chanel-ийн брэндэд хөрөнгө оруулсан гэсэн үг. Тэр нь юу хэлж байна вэ гэхээр би тэндээс цүнх худалдаж авсан. Тэгээ тэр цүнх худалдаж авахтаа би ямар шийдвэр гаргасан бэ гэхээр за ер нь бол Chanel брэндийн цүнхнүүд бол нэг 30,000 долллараас эхэлдэг. Дээшээ 30,000 доллар гэдэг бол одоо бидний хувьд бол бас тийм бага мөнгө биш. Тэгэхээр би за аль цүнхийг авах вэ? Эсвэл цүнх авах уу? Эсвэл би цамц авах уу гэдэг тийм шийдвэр надад гарч ирж байгаа байхгүй юу? Би тодорхой хэмжээний төсөвтэй байгаа. А гэхдээ тэрээрээ би ямар нэгэн одоо Chanel брэндэд ингээд нэг бүтээгдэхүүн аваад ингээд өөртөө хөрөнгө оруулах гэдэг шүү дээ. Бас тэр чинь нэгдүгээр өөрийнхөө имиж бүрдүүлэлтэнд хөрөнгө оруулж байгаа. Нөгөө талаар өөрийгөө бас аюулгүй гой урамшуулж байгаа байхгүй юу? Би ингээд ийм бизнес хийгээд ингээд явж хахад би ингээд өөрөө хүмүүст ингээд нэг юмнууд ингээд санал болгоод ингээд худалдаад явдаг мөртлөө надад ингээд байх ёстой гэдэг тийм юм өөр ихгүй хүнд гарч ирээд нэгдүгээрт би нэг талаараа өөрийгөө урамшуулж байгаа бас нөгөө талаараа гэсэн үг шүү дээ. Яг тухайн үед маш цөөхөн тоогоор үйлдвэрлэгдэг limited edition загвар байдаг. Яг Chanel өөрийнх нь гаргадаг. Тэгээд яг тэр limited edition загварыг 8,600 долларын үнэтэй цөөн худалдаж авчихсан. Тэгэхээр яг тухайн үед бол янз бүрийн л одоо өнцгөөс хүлээж авдаг. За 20 сая төгрөгийн үнэтэй цөөн хүүрээд ингээд ийм дүнэлтүүд бас байдаг боловч миний хувьд бол энэ бол миний хөрөнгө оруулалт. Би өөрийнхөө хатад үзэмж, дээрээс нь миний бизнес, би ингээд ийм бизнес эрхлээд явж байгаа хүн Chanel брэндийн цүнх байхгүй гэхээр одоо миний хэрэглэгчид нар намайг ямар өнцгөөс харах вэ? Тэгэхээр одоо бизнесийнхаа нэг талаар маркетинг, өөрийнхөө одоо үзэмжинд үнг нэмж байгаа, дээрээс нь өөртөө хөрөнгө оруулж байгаа, тэгээд дээрээс нь тэр гоё соёлыг мэдэрч байгаа гэдэг ингээд айгүй олон талаас нь ингээд айгүй гоё тийм позитив өөрийнхөө төвшин гарааныг өөр хэмжээнд агсан гэдгийг хүртэл ингээд тодорхойлж харж байгаа учраас айгүй олон сайн талтай байдаг. Энд нэг жишээ хэлэхэд надтай хамт ажиллаж исэн нэг англ продюсер маань айгүй гоё Rolex цагтай. Тэгээ айгүй гоё өнгө үзэмж гоё. Тэгээ тэрийг аав нь өвлүүлж исэн гэдэг жисэн. Тэнгүүт одоо магадгүй юм цагч байд юм уу өвлөгдөнө гэдэг утгаараа үн цэн нь бас хадгалагдана гэдэг утгаараа бас зөв хөрөнгө оруулалт байх талтай юм уу гэж харж исэн. А түр бас тансаг бараа бүтээгдэхүүнийг одоо дахин зарах хуучин тансаг бараа бүтээгдэхүүнийг зарах гэдэг дээр одоо 5-20 саяын үнэтэй цүнхийг бол хүмүүс тэгж илэгдтэл нь л одоо идэлж байдаггүй байлгүй дээ тий. Тэгэхээр хэрэглээний хувьд илэгдэл айгүй багтай байх юм болов уу гэдэг утгаараа төрөний хийсэн бизнес бас надад зүгээр айгүй сонирхолтой санагдчихсэн.
Тинти. Тэр бол тийм бас нэг одоо орон зай байна. Тэгэхээр бас айгүй харж байгаа одоо тэр талаар судалж байгаа залуучууд бол бас нэг тийм зай сул зай тэнд байж байгаа шүү гэдгийг бас хараад авчихад бас зүгээр л гэж бодчих. Ер нь л. Тэгээ таньж мэдэх, бараагаа таньж мэдэх гэдэг бол маш чадвар баг, тий? Тэгэхгүй бол манай одоо хөрш манай хөрш одоо хятадын зах зээл чинь экопигоор ямар алдартай том зах зээл байгаа лээ, тий? Наа чи ер нь бол манай салбарын маш том одоо асуудал гэх үү, маш том сэдв гэх үү, тий? Ер нь бол үргэлж холбоотой байдаг тийм поинт ахгүй юу? Энд дээр лавшруулалт асуухад Монгол одоо мэдээж тансаг практик түнүү зарагдчих байгаа, тий? Хүмүүс энийг ялгаж таних дээр ямар асуудлууд гардыг бол та өмнө бас дурдчихсан. Одоо жишээ нэг тансаг зэрэглийн брэнд гэхээр дотроо 3 өөр лайнтай байдаг. Одоо үнийн хувьд бас арай ялгаатай ч гэдэг юм уу. Нэг хэсэг нь одоо Холливуудын одууд өмсдөг хэмжээний байдаг гэж та ярьж ирсэн шүү дээ. Энийг та дэлгэрүүлээд тайлбарлаад өгөөч. За тийм, ер нь аль брэнд гэдэг маань одоо ялангуяа энэ олон жилийн төвхтээ одоо энэ том брэндүүд тий аль хэдийн дэлхийн одоо зах зээл дээр танигдсан одоо Versace, Gucci гэд Moschino гэд ингээд том брэндүүд байдаг. Тэр брэндүүд маань дотроо хамгийн багадаа одоо 2-3 лайнтай байдаг. Тэр лайн юу гэдэг вэ гэхээр одоо хэрэглэгчдийн орлогт суурилж сегментэлдэг гэсэн үг байхгүй юу? Хамгийн одоо дээдлийн full price line олвол одоо нэлээн өндөр орлоготой нэл одоо төрөний хэлтгэр төр дэлхийн одууд зориулагдсан line гэсэн үг. А за тэгээд тэрнээс доошлоод ингээд дундаж орлоготой тэгээд одоо дундаж арай жоохон орлоготой ч юм уу те ингээд сегментлээд ингээд англиад явдаг тийм line-ууд байдаг. Тэгэхээр яг тэр аль line-ийнх нь бүтээгдэхүүнийг би худалдаж авах гэж ийн вэ гэдгийг хэрэглэгчэд аягүй сайн ойлгох хэрэгтэй. Тэрийг аягүй сайн гэлээд одоо тодорхойлох хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр одоо үнэхээр full line-ийн үнэтэй одоо $3,500 үнэтэй цамц юм уу эсвэл одоо $350 үнэтэй цамц юм уу? Тэгэхээр $3,500 үнэтэй цамцыг би $350-аар авах гэдэг юм уу? Үнэхээр $350-ын цамцыг хүн $350-аар авах гэдэг юм уу гэдэг чинь өөр ахгүй юу? Дээрэс нь брендинг ялгаа гардаг. Дээрэс нь одоо лакшери бараа бүтээгдэхүүнүүд гэдэг чинь тодорхой хэмжээний хямдрал авдаг брендүүд гэж бас байдаг. А хямдрал ерөөсөө огтхонч хямдардаггүй брендүүд ч гэс бас байдаг байхгүй юу? Монголд бол одоо ингэ хууль зүйн орчин харамсалтай нь одоо ингээд манай ялангуяа манай загварын одоо салбар одоо энд бол тийм зохицуулт энэ төрэг гэдэг ингээд судлаад үзгээр тийм яг тийм нарийн тийм зохицуулт энэ төр бол байдаггүй аль хэдийн өндөр хөвчтөн бүх одоо хүчин зүйл нь тогтворчсэн тэр орнуудад бол одоо тансаг зэрэглийн бүтээгдэхүүн дээр маш өндөр татварууд бол ингээд тавигдаад явдаг улс улс орнуудад. А тэгэхэд Монгол тийм биш учраас тэр нь эргүүлээд хэрэглэгчд болоод бизнес эрхлэгч биднэрт одоогийн байдлаар бол тэр нь бол ашиг хонжоо болоод явдаг л та. Тэгэхээр тэр боломж тэр байгаа юм чинь бид нэр тэр боломжийг ашиглаад зөв бажт зарцуулаад ингээд зөв одоо худалдаа авалтаа хийгээсэл гэж бодож би хэлж байна. Тэгэхээр тэн дээр бол яг тэр таньж мэдэх ямар өртгөөр ямар загварыг хийгээ гарсан загварыг ямар өртгөөр яаж худалдаж авах уу аль хаанаас худалдаж авах уу гэдэг чинь өөрөө тэр хэрэглэгчэд бас тодорхой хэмжээний зөв мэдээлэлтэй байж тэр дисишний хийн гэсэн үг. Та сая үний асуудал ярьлаа. Монголд одоо бусад Азийн арай өндөр хөгжилтэй орнуудаас харьцуулахад бол тансаг үд зэрэглийн бараа бүтээгдэхүүнүүд арай хямд байдаг ч гэж ярьдаг. Та тэрийг бас сая дурдлаа. Жишээ нь Шангрилад одоо нэрийн хэлээд яг нэг нь одоо нилээн өндөр үнэтэй нэг цаг, нөгөөх нь арай тэрнээсээ бага үнэтэй одоо цагны хоёрч брэнд байдаг л да. Тэрийг жишээ нь одоо би Солонгос, Японтай харьцуулахад арай хямд үнээр авах боломжтой гэсэн үг. Хуан одоо барааныхаа англилаас хамаарат дайл улс оронд яг ямар төрлийн бүтээгдэхүүнд ямар төрлийн татвар оног төрлж ийн үг гэдгээс хамаарат үнийн түвшин бол өөр өөрөөр тодорхойлогдоод явцдаг орон болгонд ялангуяа Азийн орнууд бол маш өндөр татвартай байдаг. Ер нь бол одоо ингээд Европ, одоо Аз, Америк гэд ингээд харьцуулаад үзэхэд хамгийн өндөр өртөгтэй өндөр одоо үнийн сандлыг хэрэглэгчтэй өгдөг хэсэг нь бол Азийн орнууд гэдэг. Монгол олвол одоо яг тийм тусгай онцгой татвар эрхлэгчдэд олгож байгаа одоо унж байгаа машин дээр хүртэл одоо элд бусын нэмэлт яг зүгээр нь тодорхой хэмжээний экстра татварууд байдаг ч гэсэн тийм амар одоо хүнд дарамт болоод хаар тийм өндөр хэмжээний 100-200% татвар л байдаггүй. А нэг зүйл нэмээд асуучмаар байна. За хүн 1,000-2,000 долларын цамц авлаа гэхэд магадгүй манай зах зээлд бол одоо тэрийг шүмжлэх нь илүү байх. Гэхдээ тэрийг түр хойш нь орхиод тий хүн 1,000-2,000 долларын эсвэл заяа югдийн 3,000-2,000 долларын одоо гуталч байд юм уу тийм юм авлаа гэд ер нь хүн яг өөртөө ямар мэдрэмж ер нь юу олж авд юм бол юу мэдээч хэрэгтэй гой болоод бас тодорхой тооны хүмүүс аваад штэ тий хэрэгцээнд байгаад байна. Тэгэхээр тэрний одоо яг сайхан тал нь юу гэдэг юм бол
зөв одоо талаас нь харж чадах юм бол маш өндөр соёл гэж үздэг. Дээрээс нь одоо хүн өөрөө өөрийнхөө төвшинг тодорхойлдог. Дээрээс нь тэрнээсээ кайф авдаг. Тэгээд дээрээс нь одоо энэ бол маркетингийн маш гоё чухал хэрэгсэл болж өгдөг. Ялангуяа одоо залуу хүмүүсийн хувьд одоо 21-р зуунд ингээд яг жинхэнэ бизнес, яг жинхэнэ ингээд одоо нөгөө амьдралын талбар дээр ингээд ороод альт салбарт ингээд явж байгаа хүмүүсийн хувьд бол өөрийгөө илэрхийлэх маш чухал одоо хүчин зүйлүүдийн нэг болдог. Тэгэхээр өөрийн ихгүй энд хөрөнгө оруулахаас өөр аргагүй болตก чи хүссэн хүсээгүй л өөрийгөө илэрхийлэх, өөрийгөө ямар төвшөнд орж тодорхойлох уу, ямар төвшөндөө харилцах уу гэдгээ чи тодорхойлохын тулд энийг хэрэглэхээс өөр аргагүй, энд хөрөнгө оруулахаас өөр аргагүй болно гэсэн үг. А гэхдээ тэгин гээд ингээд аюу өндөр төсөв гаргаал ингээл өөрийгөө санхүүгийн хувьд ингээл асуудалд оруулаад ингэж байна гэсэн үг бол биш. Маш сайн төлөвлөж одоо өөртөө хэрэгтэй гэсэн ямыг зөв сонголт хийх шаардлагатай гэдэг учраас би түрүүнээс хойш дахин дахин мэдээлэлтэй байх хэрэгтэй гэж ингээд хэлээд байгаа чинь тийм учраас таахгүй юу? Ямар загварыг би авах уу те? Ямар загварт хөрөнгө оруулах уу? Үнэхээр энэ must have байж чадах уу? Эсвэл би шал дэмий юм ингээд аваад байна уу те? Шал дэмий мөнгө үрээд байна уу гэд. Тэгэхээр нэг талаас энэ бол хэрэглээний соёл болдог. Нөгөө талаас одоо баажтыг зөв зарцуулж сурна. Гуравдугаарт өөрөө өөрийгөө яг ямар төвшөнд одоо танилцуулж чадах вэ гэдэг бас тэр нэг хүний өөрийн нөгөө нэг имиж бүрдүүлдэг шүү дээ тийм. Ялангуяа би залуу хүмүүс дээр энийг бас тодтогч хэлхийг бас хүсэж байна. Бизнес эрхлээд явж байгаа ч гэсэн өөрийнхөө карьерийг хөгөөд явж байгаа залуусын хувьд бас бүх өөрийнхөө бүх талаас нь өөрийгөө илэрхийлэх боломжуудыг хайж олж авах хэрэгтэй. Тгээсэ гэж би бас хүсэж байна. Тэгээ тэрэндээ лакшери одоо энэ гой гой брэндүүдийн соёл хэрэглээ, энэ лайфстайлыг өөрөө өөртөө бас өөрийнхөө чадах чинээгээр одоо би болгоосэй гэж хүсэж байна. Тэр хэмжээгээр өөрөө бахарх нь, тэр хэмжээгээр өөрөөсөө кайф авна, тэр хэмжээгээр ойр дотныхоо одоо хүрээллүүдэд санаар нөлөөлж чадна. Магадгүй чи өөрөө өөрийнхөө хүрээллийн төвшөнд тэрнийхээ тусламжтайгаар ахиулаад явж чадна. Тэгэхээр ер нь бол хүний амьдралын чанартай бол шууд холбоотой асуудал гэсэн үг. Брэндийн хэрэглээ бол нөгөө талдаа л өөрийгөө одоо минималист одоо хэрэглээ сүүлийн үед бол одоо минималист байх хэм маягийг дэмждэг болсон гэсэн үг шүү дээ. Тэгэхээр минималист гэхээрээ одоо юу гэдэг заавал өндөр үнэтэй юм сонгох ёсгүй, заавал хямдхан юм авна гэсэн ойлголт өрөөс биш шүү дээ. Минималист гэдэг ойлголт чинь хүн хэрэгтэй юм л хэрэглэх ёстой гэсэн үг. Хэрэггүй юмыг бол авч болохгүй, а хэрэгтэй юмдаа хүн зарцуулах ёстой юмыг зарцуулах ёстой. Тэр нь одоо өндөр үнэтэй байна уу, бага үнэтэй байх уу гэдэг бол таны сонголт. Тэгэхээр та ямар салбар яаж ажилламаар байна, ямар төвшөнд яаж амьдармаар байна, тэр бол таны л сонголт. Гэхдээ хэрэглээ гэдгийг бас нөгөө баланслаж ойлгож явах хэрэгтэй гэж би боддог. Брэнд гэхээрээ за би бас нэг поинтыг бас хэлчихье гэж бодож байна. Энд дээр брэнд одоо ингэ лакшери брэнд ингэ хүн ингэ гой сайхан юмнаас ингэ кафе аваад ингэ яваад ирэхээр тэрнээс ингэ аддикт болох хандлага байдаг. Ер нь бол ингэ лакшери брэндүүд ингэ хүнийг аддикт болгодог гэсэн тийм ойлголт ер нь бол хэрэглэгчдийн дунд хаасайгүй байдаг. Тэрийг нөгөө нэг баланслуулж сурахын тулд би хэлээд байгаа ш нь нөгөө нэг зөв сонголтыг хийж явах хэрэгтэй. Өөрийгөө нөгөө баланслуулж барьж явах хэрэгтэй гэсэн үг. Шин загвар болох нэг худалдаа авах биш, яг минималист хөвшлөлээр ингэж хандаж одоо сонголтоо зөв хийгээсэй л гэж би уриалмаар байна. А тэгтээ бас нэг за бас нэг поинт байна. Тэрийг би бас хэлчихэе гэж бодож байна. Үнэхээр та одоо Gucci гэдэг брендийн цонхийг 5 сая төгрөгөөр худалдаж авах яг одоогийн нөхцөл байдлаар боломжгүй байгаа бол 500 сая төгрөгийн үнэтэй айгүй гоёор хийцэн Монголдоо ингээд цэвэр ашс гаргаад хийцэн ажилчтай цалинжуулсан трейдмарк авцсан тэгээд хөдөлмөрлөөд явж байгаа нэг мундаг залуугийн брендээс очиод нэг цонх худалдаж аваарай л гэж би хэлмээр байна. Тэр нь л ингээд эргүүлээд одоо тэр хүний Gucci брендийн цонх үрснээс илүү мондаг имиж бүрдүүлэлт хийсэн байна гэдгийг орчин үеийн залуучууд хардаг арай өөр хандлагатай болсон шүү гэдгийг л би хэлмээр байна. Тэр бол аяагүй гоё соёл тий. Аха. Тэлгүй яг санал нэг байна. Хувцгаж ярьснаас ер нь хүнийг хуцаар нөгтөж ухаанаар нь үдэн гихчээр ер нь бол өөрийнхөө имиж бүрдүүлэлтийг зөв хийсэн хүнд их олон давуу талууд ер нь үүсдэг. Хүн хүчээж хөдөлмөрлөөд алан тушаал дахиад ч юм уу өшөө илүү сайхан байгууллагад, олон улсын байгууллагад орж ажиллаад ингээд хүнд амжилт гарахд бол бас өөрийгөө урамшуулад урамшуулах одоо хэлбэрүүдийн нэг бол энэ чанартай хувцас одоо худалдаж авах имижээ зөв бүрдүүлэх бол нэг сонголтуудын нэг гэж одоо эрэг талаас нь би бол харж байна. За тэгэхээр баярлалаа. Өнөөдөр бид нэр тархагийн карьерийн туршлагаас, за Америкт сурсан туршлагаас нь, за мөн тансаг зах зээлтэй холбоотой магадгүй бизнес санаа өгч болохоор зүйлийг болон мэдээлэлтэй байх хэрэглэгчдийн хувьд бол мэдээлэлтэй байх нь ямар чухал юм бэ гэдэг талаар бас сонирхолтой сэдвүүдийг хөндөн ярилцлаа.
Тэгээ цагаа гаргаж манай подкастод оролцсонд маш их баярлалаа. За баярлалаа. Таартай бас ярилцгаад их таатай байлаа. Ер нь л ингээд манай загварын одоо салбарын мэдээлэл яг ингээд Монгол хэл дээр гарсан мэдээллүүд бол хайрцангуй бол бага байдаг. Мэдээлэл сайтай хүмүүс шийдвэр гаргах одоо зөв одоо юмнууд нь ингээд бүрдчихээд учраас лакшери зах зээл одоо энэ брэндүүдийн талаар өөр өөртөө ингээд мэдээлэл илүү олж аваасаа гэж би бодож байна. Тэр мэдээлэлтэй би одоо тэрнийхээ хэмжээгээр одоо өндөр хүнтэй бүтээгдэхүүнүүдийг худалдаа авалт хийж тэрэнд ингээд хөрөнгө оруулалт сүулдэ ингээд харамсахгүйгээр ингээд өөр өөрийнхөө төр төрхийг өөрийнхоороо бүрдүүлээд аягүй гоё амьдрасаа илгэж би бодож байна. Нэг жил хэлмээр энэ да. За баярлалаа.